Сохтуу Монголоос Саруул Монгол зорилт төслийн хаалт өнөөдөр болж байгаа. Энэ тухайн мэдээллийг нийслэлийн сонгон хайрхан дүүргээс манай сурвалжлагч Хулан Шуу дамжуулан хүргэж билэн болсон. За баярлалаа. Тэгэхээр энэ хөтөлбөр маань 2011 оноос хойш хэрэгжилж эхэлсэн. За энэ удаагийн үйл ажиллагаа бол 3 дахь удаагийн хаалт болж байгаа юм. Тэгэхээр улсын хурлын гишүүн уучрал бас мэдээлэл өгөх байгаа. Тэгэхээр энэ төслийн гол ач холбогдол нь За архины асуудал бол айл болгонд байгаа. Ялангуяа манай сонгон архинд дүүрэхт бол маш их ахмдууд маань, маш их ээж аав нар маань энэ одоо архины хамааралтай болцсон хүмүүсийг яаж одоо энэ архинаас салгах вэ? Яаж энэ хүмүүсийг өөрчлөх вэ? Нийгэмд энэ талаар одоо зөв сурчлага хийгээч гэж их хүсдэг. Тэгээд бид 2011 онд анх энэ төслийг санаачилж би бас өөрөө удирддаг байсан төрийн бус байгууллагаараа дамжуулж хийдэг байсан. А энэ удаа бол 3 дахь жилдээ амжилттай зохион байгууллаа. Тэгээ одоо 6 шилдэг оролцогч одоо тодорсон. Энэ хүмүүс болоод одоо 3 сарын хугацаанд архинаас бүрэн гарч дээрэс нь ажил мэрэгжэлтэй болж, мэрэгжлийн сертификаттай болж өнгөрсөн хугацаанд энэ 6 хүнээр дамжуулж нийгэмд архины одоо хор уршигын талаарх зөв эерэг хандлагыг төрүүлэхээр одоо олон нийтэд хандсан олон ажлуудыг зохион байгууллаа. Тэгээ ингээд одоо энэ иргэдийгээ бид нэр бас зүгээр одоо нэвтрүүлэг хийгээд ч юм уу эсвэл энэ төслийг хэрэгжүүл орхих биш. Би даас юм сайхан хотхонтой болгоё гэж хийдсэн. Тэгээ өнөөдөр энэ сонгон арханд дүүрэгт маань 4000 квадрат ийм сайхан газрыг бид нар одоо дүүрийнхаа засгийн хамгийн газартаа хамтарч байгуулж байна. Тэгээд энд одоо ингээд бүгдэнд нь сайхан гэргийг нөгөөд, газрыг нөгөөд дэд үтсийнхэн асуудлыг бүрэн шийдээд энэ хүмүүсийг ажилтаа мэрэгжилтэй болгочлоо. Одоо энэ хүмүүсээрээ дамжуулж нийгэмд бас архины хор хөндлөлтөөр сурчлагаануудыгаа бас хий. Дээрэс нь үнэхээр одоо архины хамааралтай болцсон байгаа хүмүүсийг энэ хотхонд тавигдах шаардлагын дагуу хурж ирээд энд одоо амьдраад тэгээд энд нь бид нар одоо удахгүй нэг сайхан ажлын байрыг бий болгоно. Ягаад тэгэхээр архины хамааралтай болцсон хүмүүс чинь надад авьяаслаг хүмүүс байдаг шүү дээ. Нэгсэн доо болоод бас нэг хөөрөө догдлоод өөртөө бас итгээд тэ одоо нэг магадгүй одоо бас өнгөрч байгаа архинд орчдөг юм шиг байна. Тэгэхээр бид нар энэ хүмүүсийг нэг сайхан сэлбэр хийдэг хүмүүс энэ дотор байна. Сайхан одоо гарын урд үүтэй хүмүүс байна. Тэр энэ хүмүүсээс ажлын байрыг бий болгож өгье. Нэг сайхан байр барьж өгье. Тэгээд энэ хүмүүс маань эндээ ажиллаа хийгээд ингээд орлоготой ийм сайхан амьдралыг зохистойгосоо гэж чин сэтгэлээсээ үзэж байгаа. Тийм учраас одоо бүгдээрээ Монгол гэдэг нэрнийхээ дор урд одоо согтуу гэдэг нэрийг биш саруул гэдэг нэрийг оршоогосоо саруул Монгол гэдэг одоо энэ сайхан нэрний дор яваасаа гэдэг утгаар нь согтуу Монголоос саруул Монгол гэж бид нар энэ төслийг бол нэрлсэн. Бид бол бүгдээрээ нэг монголчууд. Тэгээ биднийг бол одоо гадаа дотоодод явж яхад ч гэсэн энэ нэг согтуу Монгол явж гин гэдэг болохоос биш нэрээр ч дуудахгүй. Тэгэхээр Монгол гэдэг энэ сайхан нэрнийхээ урд саруул Монгол болж оршихгүй болвол согтуу Монгол гэдэг энэ нэрнээс айл болох одоо бүгдээрээ салья. Эцэг ихээ зовоохоо болио. Эмээ өвгөө зовоохоо болио. Эхнэр хүүхдээ зовоохоо болио. Айц хүүцтэй байлгахаа болио. Ерөөсөө л одоо энэ хүмүүс маань ингээ 3 сарын хугацаанд архинаасаа гараад амьдралаа өөрчлөе гэхээр тэр эхнэрүүд нь буцаад одоо миний одоо хань амьдралаа өөрчлөх гээд ирлээ гэд буцаад одоо сайхан амьдрал нь өөрчлөлт зогцолж байна шүү дээ. Тэгэхээр энэ болгон ч нөөрөө энэ гэр бүл салалтыг, нийгэмд хор хөнөөлийг энэ одоо хүсээгүй үхэл хүсээгүй өвчин зовлон бүх юм чинь үүсгэж байгаа маа. Тийм учраас алдсан нэг нэгэ дэмжиж дахиж алдахгүй байхад нь одоо бид нэр аль болох туслах хэрэгтэй болохоос биш. Чи архинд орсон, чи архичин хүн гэж одоо бие бинийгээ түлхээд байх юм бол бид нар цааш та монголчууд бие бие одоо өөдөнд татаж чадахгүй. Тийм учраас аль болох энэ алдсан нэг нэгэ энэ одоо алдаанаас нь бас аль болох садрахын төлөө л бид нар одоо амьдрья. Цөөхөн монголчууд бие бие хайрлаа л гэж үсэж. За байна. За баярлалаа. Тэгэхээр Согтуу Монголоос Саруул Монгол хөтөлбөр бол одоо 3 дахь удаагаа болж байгаа. 2011 оноос хойш одоо зохион байгуулагдж байгаа энэ хөтөлбөрийн хүрээнд нийтдээ маш олон хүн одоо архины хамаарлаас гарч энэ төсөлд хамрагдаж байгаа юм байна. Өнөөдрийн байдлаар бол яг энэ хотхонд 6 одоо архины хамаарлаас гарсан иргэд одоо амьдарч байгаа. Ингээд бусад их сурвалжуудын ярилцлагыг үргэлжлүүлээ.